Эх орныхоо хөгжил дэвшил, хүн ардынхаа сайн сайхны төлөө зуунаас зун дамжин хөдөлмөрлөж зүтгэнэ гэдэг чухамдаа төрийн эрхэм үйл хэрэг билээ. Дорноговь аймгаас Монгол Улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан төр нийгмийн нэрт зүтгэлтэн Думагийн Содомгой тухайн үеийн Зөвлөлт Холбоот Улсын Эрхүү хотод улс ардын аж ахуйн дээд сургуульд 1954-өөс 1958 онд суралцаж санхүүч мэргэжил эзэмшээд сангийн яаманд 1969 он хүртэл хэлтсийн дарга, мөн сайдын ажил хийсэн байдаг. Монгол улс нийгэм эдийн засгийн ээдрээтэй хүнд цаг үед сангийн яамны сайдаас улсын төлөвлөгөөний комисст орлогч дарга, даргын ажлыг 1969-оос 1984 он хүртэл хашихдаа тухайн үеийн социалист орнуудаас Монголын эдийн засагт тусламж үзүүлэх бололцоо, тусламжийг авч ашиглах, улмаар үйлдвэрлэх хүчнийг хөгжүүлэх, байршуулах схемийг боловсруулж, аж ахуйн нэгж, нийгмийн салбар бүрт гол гол ямар асуудлыг шийдэх, ямар арга зам байгааг нарийвчилж тусгаж, хэрэгжүүлж чадсан нэртэй эдийн засагч юм. Эдийн засгийн бүх тооцоог хийж 1970-аас 1990 он хүртэл 20 жилийг хамарсан хэтийн төлөвлөгөө боловсруулсан байдаг. Улс орныхоо эдийн засгийг өөд татах зорилт бүхий 1975-аас 1990 он хүртэл 15 жилийн хугацаанд их бүтээн байгуулалтыг үндсэндээ өрнүүлсэн байдаг. Одоогийн Монголын эдийн засгийн сайлын үнэ гэгдээд байгаа Эрдэнэт үйлдвэр, Монгол Орос цэвдмент гээд уул уурхайн томоохон бүтээн байгуулалтууд тухайн үед эхэлж байлаа. Энэ хугацаанд хөнгөн хүнсний үйлдвэр нэлээд хөгжиж, мал аж ахуйн гаралтай ноос ноолуур арьс ширээ бүрэн боловсруулад дотоод хэрэгцээнээс гадна гадаадад гаргадаг болсон амжилт бий. Монгол Улсын ерөнхий сайдаар 1984-өөс 1990 он хүртэл ажиллахдаа Монгол орны хөгжил дэвшил бүтээн байгуулалтад онцгой гавьяа байгуулсан билээ. Өргөн сумын нутаг Аргалын уулын хойд талд Гарамын гол бий. Бороо орсон үед л ус урсдаг. Гуу жалгатай газар. Гарамын голын элийн бууцанд Содномгой төрсөн. Төрж өссөн нутаг усныхаа хөгжил дэвшлийн төлөө, нийт Монгол улсынхаа хөгжлийн төлөө 80 насыг зооглосон ч хөдөлмөрлөж, бодлоо чилээж зүтгэж яваа манай хүндэтгэн дээдлэх буурал билээ. Улс эх орныхоо төлөө онцгой гавьяа байгуулсан эрхэм хүмүүст Чингис хааны одон гартуулдаг. Монгол улсын төр нийгмийн бүх удирдлагатай хамтран зүтгэж, Монгол улсын хөгжил дэвшилд онцгой хувь нэмэр оруулсныг үнэлж, Монгол улсын дээд шагнал тэргүүн цэргийн одон Чингис хааны одонг Монгол түмний баяр бахархлын өдрөөр Монгол улсын төрийн тэргүүн гардууллаа. Содномгой бол малчны борог амьдрал дунд төрж, эх говьд ээж, ах дүүтэйгээ амьдралын хатуу хүтүүг багаасаа туулж өссөн. Монгол улсын ерөнхий сайдуудаас 80 насныхаа босгыг энх тунх алхаж, энэ их хүндэтгэлийг хүлээж байгаа буянтай бурал. Одоогоос хагас 100 жилийн өмнө төрийн сайдын хариуцлагатай албанд томилогдон ажилласан хүн. Танд болон таны үр хүүхэд, ач зээ, ойр дотны бүх хүнд төрж өссөн уугуул нутаг Дорнын говийн ард иргэдийн нэрийн өмнөөс эрүүл энх, аз жаргал, сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе.